За, hi content-чдоо сонь сайхан юу байцгаана даа манайхаан. Тэгэхээр нэлээн урт удаан хугацааны турш уулзаагүй байж байгаад тэгээд нэг ийм контентоор эргээд уулзаж байгаа даа харамсалтай байна. Энэ бол бидний спонсорын контент л доо ерөнхий. За, ямар ч байсан энд ийм gift үүд албан ёсоор нэмэгдсэн байгаа. За, хичнээн ч төрлийн гутга мотго байгаа юм даа. Хамгийн сүүлд hodсон хүмүүс нь 10 14 16 18 20 гээд ходсон байна. Одоо хэдүүлээ ер нь бол нэг case open хийгээд энэ рүүгээ бас нэлээд хэдэн item чихье гэж бодож байна. За, нэг ийм бэлээ хутга case hardened AK, энд хоёр бэлээ, энд 1 2 3 4 5 6 хутга мутга ч юм уу байгаа юм байна. За, тэгэхээр бүгдээ хамтдаа өнөөдөр онгойлгох case ний хувьд болохоор AWP-ны case онгойлгох гэж байгаа. За, энэ Dragon Lore ямар ч гэсэн Dragon Lore-ын эрэлд гарах болно. А за, үзээд ер нь бол найдалтгүй. Ер нь их бага chance аар онгойно. Унана гэдгийг мэдж байгаа. За, энэ чинь Hyper Beast унасан. Hyper Beast хэдүүлээ gift рүүгээ нэмнэ. Энд байгаа Dragon Lore-оос бусад юунуудаас унах юм бол gift рүүгээ хийш вэ. За, ер нь энэ Asiimov Wildfire Hyper Beast. Let's go. За, Hyper Beast бараг аймар ёндоо байсан юм биш үү хөө. Эндээс ер нь Dragon Lore унаж байсан тохиолдол байна уу? Гэ харахаар ер нь дээд талдаа Wildfire унсан байгаа байхгүй. Dragon Lore унтал бол нэлээд юм болох юм. За, Wildfire gift рүүгээ Wildfire ямар ч сан хийх нь хэдүүлээ. Wildfire нөгөөх нь юу байлаа? Hyper Beast Asiimov. Yes, Asiimov. Бид бол Asiimov хайж байна. Ер нь бол том зургаараа Dragon Lore хайж байгаа. Яг хэдэн төгрөг үрэгдчихээж Dragon Lore унахыг бол таашгүй. Сигнал гэх case байгаа энэ case ний хувьд бол. За, хэдүүлээ нэг муу арга байдаг шүү дээ тий. Jester. Е базраа 8000 доллар гэж штэ. Энтээс ер нь нэг хоёр хоёр дараа л сүйрэх юм бэ штэ. Ер нь бол тий унахгүй бол За, Asiimov бол ямар ч сунгаас. Lightning Strike. Энэ бол ерөнхий сүүрэл рүүгээ л явчихв да хэдүүл. Хоёроор онгойлгоол. Dragon Lore унахгүй бол тэгэл би ер нь зайллаа. Зайлсан, зайлсан. Зайлсан guys. Байхгүй сүүрс. Ерөнхий сүүрсэн. Бүр бүх юм сүүрсэн. Яг хөө гэхдээ нэг бид нарт байгаа нэг боломж нь юу вэ гэхээр энэ exchange рүү ороод одоо байгаа бүх point-оороо залбирдаг шүү дээ те. Гоё item. 542 долларын Print Stream Minimal Wear. Яг энэ бол надад хэрэггүй зараад хийчих. Харамсалтай. За, тэгээд Great Giveaway. $2 долларын цэнэглэлтийг Төвшөөн гэсэн промо кодыг ашиглаж цэнэглэснээр та 20% бонус, 50 центийн урамшуулал, дээрээс нь эдгээр gift үүдэд оролцох боломжтой. Би энэ удаа дөрвөн ширхэг AWP буюу AWP.. Хутганы skin ийг нэмж байна. За, тэгээ 200 хүн орох учраас ер нь бол дорхно доо. Ер нь 200 хүнтэй gift үүд бол айгүй хурдан задартай. За, би одоо та нарт нэг зах цухас нь харуул. Ингээл нэг 50% юу 60 70% дээр ирээл задарчаад байгаа байхгүй. Зарим нэг 50% болоол тэ. Энд одоо жишээлбэл энд ихтэй нилээн орж иж задарсан байх шүү бас. Янз бүр 131, 113, зарим нь бол бүр 200 тулжээ задарсан байна. Зарим нь бүр юм 84 хүн орвол тас. 121. За, нэг иймэрхүү. За, тэгээд тун удахгүй контентчид юу гэмдэ бүл нэмж нэлээд хэдэн гишүүдтэй болоод тэг ер нь бол яг масс нэг тийм гоё контентуудыг хийж хүргэхээр бэлтэж байна..